За энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийн хаан цуурлаар CoinMarket.com вебсайтын талаар та бүхэндээ тайлбарлая. За энэ хүү вебсайтыг бол крипто валютыг сонирхож байгаа анхны шатны хүмүүс болон ер нь байнга одоо сонирхдаг сайтуудын нэг байгаа. Мөн бас крипто валютыг аваад нэлээд удцсан байсан ч хамаагүй энэ сайтыг хэрэглэдэг байгаа. За тэгэхээр эхлээд та бүхэн sign up хийгээд энэ дээр дараад өөрийнхөө email болон password-ыг хийгээд за их бүртгүүлчих хэрэгтэй. За миний хувьд бол бүртгэлээ өгчихсэн байгаа болохоор login хийгээд орё. За ингээд login хийгээд орохоор хамгийн түрүүнд өнөөдрийн price market cap гараад ирнэ. За price market cap гэдэг нь бол нийт одоо crypto valuation үнэлгээний одоо чагсаалт гэсэн үг. За энэ маань бол 1-ээс хавуулаад 100 хүртэл явна. За тэгэхээр хамгийн түрүүнд бол биткойн пейж байна. За биткойн гээд BTC. За энэ дээр price буюу 37,200-ийн үнэлгээтэй. За 24 цагийн хувьд бол 0.13%-аар унсан байна. За 7 өдрийн хувьд бол 18% уналттай байгаа. За нийт market cap буюу нийт одоо биткойны одоо хөрөнгө нь зах зээлийн хөрөнгө нь бол 692 billion буюу одоо тэрбум доллар гэсэн үг тийм үү. За тэгэхээр тэгээд дараа нь хоёр дахь нь volume буюу 24 цагийн хооронд хэдэн ширхэг биткойн буюу 1,663,157 биткойн зарагдаж одоо арилж ялгдсан байна гэдэг мэдээлэл нь байна тий. За энэ нь бол 61 одоо тэрбумын үнэлгээтэй байх нь. За нийт circulating supply буюу одоо хэдэн ширхэг биткойны supply буюу одоо байгаа вэ гэхээр 18,713,700 ширхэг биткойн маань бол олборлогдоод ингээд байж байгаа юм байна. За бид бүгд мэдж байгаа. Биткойн маань бол 21 саяын үнэлгээт одоо 21 саяын капта буюу 21 сая одоо биткойн байна гэд. За энэ дээр бол графикаар хамгийн 7 өдрийн одоо уналт эсвэл өсөлтийг ингээд харуулсан байна. За ингээд coin market cap-ийн одоо эхний утсан дээр бол ийм мэдээлэлүүд байна. За ингээд дараагийнх нь бол ether байна. Ether-ийн одоо өнөөдрийн үнэн мөн л адилхан миний сайн хэлдгээр ингээд нийт ингээд байна. За тэгэхээр бид market cap-ийг сайн харж авах хэрэгтэй. За биткойны market cap мэдээж саяны 7 өнөрт бол нэлээд уналттай байгаа боловч 700 тэрбум. За тэгвэл ether-ийн ийм market cap нь 282 буюу за нэг average-лаад үзэх юм бол 300 тэрбум байна. Нийлээд энэ хоёрын нийлээд 1 триллион буюу 1 их найд. Тэгэхээр хэрвээ нийт крипто валютын зах зээлийг 2 триллион гэж үзэх юм бол энэ хоёр бол нийтдээ 50% нийцэлдэг байна. За энийг хэрхэн хаанаас харах вэ гэхээр за энэ дээр үйж байгаа. Хэрвээ та бүхэн хамгийн дээр болонд очих юм бол криптос буюу нийт одоо зах зээл дээр 10,045 ширхэг coin байгаа юм байна. Bitcoin, Ethereum, Tether, Binance гэх бүх одоо манай арт coin-ыг хүртэл оруулаад тийм ээ. Ийм олон одоо coin байдаг байна. За exchange гэх юм буюу бирж буюу одоо crypto valuation бирж. А энэ маань бол мэдээж хөрөнгийн зах зээл bond юм уу эдрийг оруулагаа зөвхөн coin exchange гэдэг бирж гэхэд 383 одоо бирж байдаг байна. Том жижиг. За энэ дээрээс market cap гэж нийт маркетын үнэлгээ 1 триллион 563 одоо тэрбум долларын үнэлгээтэй байдаг байна. За 24 цагийн хооронд одоо өөрчлөлт нь юм да. За энэ дээр dominance гэж байна. Энэ нь бол одоо эзлэх хувь гэсэн үг. За энэ дээр BTC нь 44.2% буюу нийт одоо энэ маркетын үнэлгээний 44% нь биткойн эзэлдэг байх нь. За 18% нь Ether эзэлдэг байх нь байна. За хэрвээ бид энэ дээр ингээд эзлэх хувь дээр dominance гэдэгтээр дарах юм бол мэдээж global chart-ууд гарч ирдэг. За энийг бол дараа дараагийнхаа хичээлүүдээр ороод явчихъя. За тэгэхээр нэгдүгээр хуудсан дээр бол ингээд ерөнхийдөө бол та бүхэн мэдээллийг харчдаг байх нь байна. Тэгэхээр ямар coin ямар хэмжээний үнэлгээтэй хэдэн төгрөгөөр үнэлэгдэж байгаа мөн хэддгүүрт ранкалдаг вэ гэдгийг бол буюу одоо жагсдаг вэ гэдгийг бол
та бүхэн маань бол эндээс ингээд харчиж болох юм байна шүү. За ингээд топ 10 дээр бол биткойн, Ether, Tether, Binance Coin, Cardano ингээд ингээд байдаг бахан юм тий. За эндээс одоо ингээд сүүлийн хуудсууд орох юм бол одоо бүх жижиг том коинуд бүгд байж байгаа. За тэгвэл дараагийнхан цөмөрөө хуцлуу орж үзье. За coin market маань бол дээрээ нэлээд олон сонголтууд байгаа. Cryptocurrency, exchange, NFT, portfolio, watchlist, calendars, products and learn. За тэгвэл эдрийн нэг нэг хуцаар нь цөмөрөө ороод үзье tie. За cryptocurrency буюу энэ бүлгээр орох юм бол ranking гэж байгаа. За ranking маань ойлгомжтой. Саяны бидний нөгөө орж харсан бүх ranking-ууд нь энэ дээр ингээд дуртагаад байж байгаа. За тэгвэл дараагийнхан нь бол Global Charts. За Global Charts болон дээр бол за миний саяны нөгөө түрүүнд дурдсан Market Cap нь бол мэдээж 1 trillion 575 тэрбум гэсэн тийм. Энэ маань бол нэлээд жоохон уналттай байна. Энийг хичнээн хуваар өссөнийг нь бол энэ дээрээс та бүхэн графикаар харж болох юм байна. Нэгэсэн доо хэрвээ бид ингээд скелийг ингээд багасгаад үзэх юм бол 2020 оны 7 сараас нийт үнэлгээ нь 225 тэрбум байсан бол өнөөдөр явсаар агаад 1 trillion 634 тэрбум болсон багч шүү дээ. За энэний оргил үе дээр нь 2 trillion 521 буюу 2 их найд 521 одоо тэрбумын долларын үнэлгээтэй болтол ингэж асар хурцч та өсөж байгаа юм байна гэдгийг ингээд нийт маркетинг одоо капитализейшн харж болдог байх нь байна. За дараа нь бол маркетинг нийт маркетинг биткойныг үйл оролцуулаад нийт маркет маань хэдэн одоо хэдэн төгрөгийн үнэлгээтэй вэ гэдгийг харж болдог байх нь байна. За энэ дээр миний нөгөө төрний хэлцэг нөгөө доминанс гэж байж байгаа тийм. За энэ шар нь бол мэдээж биткойны доминанс байна. За биткойны нийт доминанс бол 2014 онд бол бүр 95% нь одоо нийт одоо биткойн энэ крипто зах зээлийг эзэлдэг байсан бол өнөөдрийг 46 гэр тал хувь хүртэл алдсан байна тийм. Энэ ингээд уналт энэ ингээд биткойн ингээд алдаа байгаа нь ямар учиртай юм гэхээр шинээр коинуд гараад ирж байна гэсэн үг. За тэгэхээр та бүхний дараад биткойн арилгах юм бол дараагийн том одоо валют нь юу юм гэхээр мэдээж Ether байна те. Ether-ийг арилгах юм бол Dominance-оро юу байж болох вэ гэхээр дараагийнх нь Tether байна. За ингээд Cardano гээд ингээд бүгднийг хараад явж болдог байх нь байна. За тэгэхээр Global Cryptocurrency Chart дээр бол ерөнхийдөө маркетыг өргөн өнцгөр нь өндрөөс одоо алсаас харах боломжтой гэж байгаа юм байна. За тэгвэл дараагийнхын зис нь Fiat Rankings. За Fiat маань мэдээж нөгөө бид бүгдийн мэддэг Монгол төгрөг юан доллар тийм үү. За доллар болон бүх дэлхийн одоо үнэлгээ одоо валютыг чигсаагаад аль нь одоо хамгийн нэгдүгээрт явж байгаа гэдгийг ингээд үнэлцсэн байт юм байна. За энэ дээр Chinese Yuan буюу Хятадын Юан мэдээж хамгийн ихэнд явдаг 420 сатошигоор одоо сатоши буюу биткойны хамгийн багт нэгжээр үнэлэх юм бол 420 сатошитой тэгцдэг байхаа нэг Chinese Хятадын Юан. За энийг хэрвээ hypothetically буюу ингээд тооцоод үзэх юм бол market cap нь 100-950 сая биткойны хэмжээний одоо Chinese Yuan буюу одоо Хятадын Юан дэлхийдээ байдаг аа гэд байж байна. За энэ дээр үнэлгээгээр шүү дээ. За тэгвэл энэ дээрээс circulating supply буюу нийт гаргасан хятадын одоо юаний одоо юу байх юм бол дэвсгэртүүд гэх юм бол за энэ дээр хэд байна уу? Нийт 226 trillion буюу 226 их найд хэмжээний асар их хэмжээний одоо юанд хэвлэгдэж гарсан байт юм байна. За тэгвэл дараагийнх нь бол 20 trillion буюу одоо United States dollar ингээд байдаг байх нь байна. За энэ ингээд доллар, биткойн бүгднгийн ингээд үнэлгээгээр ингээд үсэх юм бол за энэ дэр бүр Монгол төгрөгч хүртэл байдаг. За Монгол төгрөгийг
хуртаарч 91-д Монгол төрөж гэж байна те 1 сатошидод тэнцдэг нийт үнэлгээг нь бодох юм бол 228 биткойнтой тэнцдэг за нийт гаргасан дэвсгэрт үрд нь 24 одоо их найт байна гэж байгаа. За энэ тоо яг манай Монгол банкныхтай тэнцэж чинь үгүй юу гэдгийг бол бас та бүхэн бас шалгаад үзчих хэрэгтэй. За энэ дээр unlimited гэд энэ дээр supply буюу нийт гаргах гэдэг дээр мэдээч хэрэг нөгөө government буюу засгийн газраас гаргах жоо мөнгүүд маань бол unlimited буюу хязгааргүй хэвлж болдог гэдгээрээ тийм үү. Нөгөө инфляцид өртөж болно гэдэг маань энэ дээр байж байгаа тийм. А тэгвэл биткойн маань 21 сая. За доошлоод үзэх юм бол нөгөө ether мөн Binance-уд маань хэдний ширхэгээр гарсан бэ гэдэг нь энэ дээр ингээд байж идэх бах нь байна. За ингээд cryptocurrency-гийн дараагийнхан цэцлээ орж үзье. Company ranking буюу компани одоо чагсаалт. За тэгвэл дэлхийн буюу Америкийн зах зээл дээр энэ бол Америкийн зах зээлийн энэ хэдэн бүгд ингэж хасаасан байгаа. За New York-ийн exchange болон Nasdaq-ийн exchange дээр гарсан компаниудын одоо үнэлгээгээр нь хэрвээ чагсаагаад тэрийг биткойнтой мөргөлдүүлэх юм бол яах вэ гэдэг талаар. За мэдээж хамгийн эхлээд Apple компани нь оршдог байх нь. За Apple-ийн одоогийн үнэлгээ нь нэг хувьцаа нь бол 127 долларын үнэтэй. За энэ маань бол 78-аас энэ жилийн хооронд 147 доллар хүртэл 45 доллар хүртэл өссөн байх юм байна. За нийт маркетийн үнэлгээ нь бол 20 тэрлион. 2 тэрлион буюу 2 их найдын үнэлгээтэй. Нэг ёсондоо тэр чигээр биткойн одоо крипто валютын зах зээлийн тэр чиг бүх үнэлгээг нэг компани Apple бол одоо адилхан байх жишээтэй. За энэ үнэлгээнүүд нь нийтдээ ингээд бүгдээрээ чагсаж байж байна. За хоёрдоорт нь Microsoft байна, Amazon байна, Apple буюу Google, Alphabet буюу Google компани байна. За 6-ад нь Facebook байх жишээтэй тий. За эдгэртээ ингээд үнэлээд үсэх юм бол дэлхийн одоо хэрвээ биткойны компани гэж үсэх юм бол биткойн маань бол дэлхий дээр буюу Америкийн зах зээлийн үнэлгээгээр бол толоо дээр зогсох том хэмжээний компани болж бүр Berkshire Hathaway буюу одоо бидний мэдхээр Warren Buffett-ийн одоо компани нийт одоо үнэлгээнээс хүртэл давсан байх шүү дээ тий. За ингээд Tesla гэж бүгд байж байна тий. За ингээд эдгэрийг бол та бүхэн энэ их сонирхолтой график бол ингээд ороод бас харж болตก байх нь байна. За тэгвэл цаашаа нь явъя Spotlight. За Spotlight дээр бол их тач мэдээлүүд байгаа. За энэ дээр бол нөгөө трендинг буюу одоо өнөөдөр хот болж байгаа. Ямар шинээр гарч ирж байгаа coin-уд байна гэдэг дээр энэ дээр байж гин. За энэ дээр одоо GameSafe IO ч гэдэг юм уу те. За мэдээж энэ coin-уд нь бас сайн уу муу юу болох уу худлаа юу гэдэг нь бол та бүхэн өөртөө орч харах хэрэгтэй. Зүгээр л одоо бол өндөр өсөлттэй байгаа шинээр гарч ирж байгаа трендинг байгаануудыг л ингэж гаргаж ирдэг байх нь байна. Тэгэхээр бол судалгаагаа та бүхэн өөрсдөө хийх ёстой. За biggest gainer буюу одоо маш их өндрөр өсөлттэй байгаа одоо coin-уудыг гарч болох нь байна. Бүр 500% өсөлттэй, 300% өсөлттэй одоо энэ coin-ууд байна. За biggest loser буюу маш их уналттай coin-уудыг бас энэ дээр байж байна. За ингээ most visited гэдэг дээр бол хамгийн ихээр одоо сонирхсан одоо coin-уудын талаар байж байна. За хамгийн ихээр сонирхсан мэдээч хэрэг одоо энэ coin market cap.com дээр ороод одоо энэ coin-уудыг хамгийн ихээр сонирхсан байна. За нэгдүгээр нь Shiba Inu буюу одоо их нэр нь жоохон сонирхолтой энэ одоо coin байж байна. За мэдээж хоёрдоорт Bitcoin, ингээ safe moon гэл ингээл Dogecoin гэдэг юм ингээл хүмүүсийн их сонирхдаг орж үзсэн мэдээлүүд нь байж. За recently added буюу дөнгөж одоо шинээр орж ирж байгаа зоосуудын мэдээлэл өнөөдөр орж ирсэн байх нь энэ DeFi Factory token гэхэл өнөөдөр орж ирсэн байна. Alpha Wolf Finance гэхэл өнөөдөр орж ирсэн байна. За ингээд нэг өдрийн өмнө орж ирсэн. За мэдээж хэрэг 100,000 coin-оос аль нь зөв, аль нь худлаа вэ, аль нь үнэн бэ гэдгийг бол бас цензүүртэй хандах хэрэгтэй. За ингээд мэдээж gainers trending гэдэг л үгэн бол улам цааш нь ороод бүгднгийн ингээд хараад явж болตก байгаа. Дотроо ингээд салаа тавьчихж байгаа тий. За тэгээд gainer and loser гэдэг лөө дараагийнх нь орох юм бол нөгөө сайн хэлсэн зоосуудыг нөгөө хамгийн их өсөлттэй, хамгийн их буналттай 30 зоосыг энэ дээр ингээд
тавьсан байгаа. За тэгвэл recently added буюу саяхан шинээр нэмсэн гэдэгт нь бас дангаар нь ороод ингээд саяны одоо орсон зоосуудыг харчулж байна тий. За энэ DeFi factory token гэдэг юм аа. Одоо хэдэн ширхэг market cap-тай блокчейн юу юм бэ? Ether юм уу? Binance юм уу? Хизээ нэмэгдсэн бэ гэдэгт энэ дэр бүгдээрээ байж байна тий. Ихэнхдээ Binance smart chain эсвэл Ether дээр гардаг байх нь байна. За ингээд хамгийн сүүлийн криптокорнсигийн хамгийн сүүлийн зис нь бол historical snapshot буюу мэдээж хэрэг энэ криптогийн зах зээл маань маш их одоо өөрчлөлттэй байдаг болохоор өмнөх датануудыг харъя гэх юм бол энэ historical гэдэг дата дээр ороод та ингээд өмнө нь байсан мэдээллүүдийг ингээд хурдан түргэн олоод харшиж болно. За тэгэхээр эхний одоо зис буюу cryptocurrency зис нь бол ийм олон мэдээллүүдийг хардаг байх нь байна. За тэгэхээр та хэрвээ шинээр зоос одоо өөрийнхөө сонирхож байгаа зоосыг одоо харъя үзье гэх юм бол мэдээж энэ ranker-аар орж үзэж болж байна. Эсвэл энэ хамгийн дээд байгаа search гэдэгтлэр нь ороод за өөрийнхөө сайн нийлсэн bitcoin гэж бичээд за тэгээд энэ тухайн зоосныхаа мэдээллийг одоо харж болдог байгаа. За энэ мэдээллийг болон дараагийн зүйлсүүдийг дараагийнхаа видеон дээр тайлбарлаад явъя. За ингээд анхааралтай явсан удаад баярлалаа. Биднийг дагаарай.